Сайн байцгаана уу та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За бид бүхэн өнөөдөр Jack's Coffee сүлжээний захирал Ган Чохлонтойгоо та бүхэндээ Samsung Galaxy S10 Plus утсыг танилцуулахад бэлэн болсон байна. За тэгэхээр бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд маш их баярлалаа. Ерхэтэй бол та энэ утсны талаар ямар мэдээлэлтэй байгаа вэ? За одоо S10 дэлхийд нээлттэй хэсэн талаар баг ихэнх технологи сонирхдаг хүмүүс бол мэдээлэлтэй байгаа хэлтэ. Ялангуяа сүүлийн үед бол камерныхын талаар хүмүүс нэлээх ярьж байгаа. Рекламаас харсан гэдэг юм уу тэ баг. За тэгвэл хоёул одоо рекламаас шиг боддоор барьж үзэх юм бол энэ хайрцгийг зодлаад уцаас нэрхэх хэрэгтэй. За одоо Samsung Galaxy S10 Plus гэдэг утсыг задлж үзэх гэж байна. За тэгэхээр ерөнхийдөө энэ утас бол Samsung Galaxy S10 байна. Samsung Galaxy S10, S10e, S10 Plus гэсэн гурван төрлийн сонголтоор ирж байгаа. За надад бол хамгийн ихэнд төрж байгаа мэдрэмж бол нөө гарт нэгдүгээрт маш эвтэйхэн байна. Том биш, бас их жижигхэн биш. Гэсэн мэтлээ бас энэ дээр бол харахад бол дэлгэцэн өөрө бүтэн скрин орж байгаа учраас илүү нэг нь том одоо харагдах те. Тийм үү. Тийм ер нь онцлог нь болоход нүүрэн хэсэг нь өөрө бүтэн дэлгэцтэй байгаа. Тэгтэг асаад үзсэн. За тэгээд энэ хуудас маань болохоор нүүр хэсэг нь бүтэн зэлгэцтэй, дэлгэцэн дотроо селфи камер болон хурууны мэдрэгчүүд багтаж өснөр илүү онцлогтой болж байгаа. Яг энэ загварын маань хамгийн гол онцлог чанар нь болохоор камер байгаа. Үндсэн 3 камертай, селфи 2 камертайгаар илүү давталтай. Тэгэхээр энэ камернууд маань зэрэг ажиллаж байж тэр гоё чанартай зургийг гаргаж өгөх нэ. Тийм байна. Урталтай 2 камертай, гарталтай бол энд яг 3 камертай юм байна. Тэгээ энэ дээр бичснийг харахад бол 128 ГБ-ийн одоо санхай багтаамжтай гэдэг бол бас яг видео зураг авдаг хүний хувьд бол нэлээд том үзүүлэлт гэж би харж байна. За тэгээд одоо шууд камерын ашиглаа үзчихье тий. За. За тэгэхээр 3 камерны маань тусынх нь хувьд болохоор нэг нь 16 мегапикселтэй өргөн үнцгийх, нөгөөх нь болохоор 12 мегапикселтэй энгийн өргөн, хамгийн зөвлөх нь болохоор 12 мегапикселтэй телефото зургийн аппаратууд байгаа. За энэ аппарат нь болохоор 120 градус, 123 градусын үнцгтэй авах боломжтой. Тэгэхээр хүний нүд бол яг 120 градусаар хардаг гэж байгаа тийм. Бид нар ярьдээ шүү дээ яг миний нүдээр харагдаж байгаа шиг энэ зургийг дарах юм саа ингэж. Тэгэхээр яг энэ утсан болохоор тэр боломжийг гаргаж өгсөн нь л харагдаж байна. Яг одоо би тэр өргөн үнцгтэр нь тавьдсан байж ин л да. Нөгөө түрүүн би ярьсан учраас хамгийн түрүүнд энийг нь дурсч үцхийг хүслээ. Одоо үлээ нэг зураг аваад үзье гэж бодож байна. Тэгээ одоо энэ манай энэ кофе шопор бүтнээрээ энэ дуранд бол орцсон байна. Би ч нөгөө юм юу яадаг. Монгол улсын үзэсгэлэнт одоо байгалийн газруудаар явж яг одоо энэ гар аргаар кофегой шанж тавьчаад тэрнийхээ зургийг авч цуглуулдаг юм хоббитэй байхгүй ямар сайн даа одоо кофе шопын хаан дээр ингээд бүтэн өрөө тавьчихсан. Тэгэхээр энэ болгон дээр бол ингээд зарим нэг газар руу бол камер өөрөөд явах чинь боломжгүй. Одоо юу гэдгийг энэ далайн төвшнөөс тэш 4053 метрийн өндөрт Баян Улгийн аймагт байдаг Алтай таван богтын Малчин оргил гэдэг юм оргил байгаа. Ийшээ болоод би энэ зургийг авах гэж камера өөрөөс гарах гэж бол бас л нилээ их юм ярьсан. Өөрийгөө авч явах гэдэг дахиад камер. Тийм, тэгээд энэ кофений бүх та данх аяах санах хэрэгсэл гэдэг. Гэтэл энэ бол одоо шинэ надад энэ утас байх юм бол энэ зургийг бол би маш хамстайгаар авч болох юм байна гэж харж байна. Тийм, за бас нэг давуу тал байгаа. Энэ болохоор та бол одоо мэрлийн зураг алт камерыг их мэддэг. Тэгэхээр ямар фокус харуулхаа өөрөө мэддэг байна тийм үү? Гэхдээ мэддэггүй хүмүүс гэж бас байгаа. Тэр хүмүүстэй зориулаад утас маань өөрөө хиймэл оюухантай. Айгүй ухаалаг басан байна. Тэгэхээр зүгээр ингээд бид нар одоо энэ кофений зургийг авах гээд утасаа камера бариад ингээд тохируулж итэл өөрөө шууд фуд гэсэн фокус дээр функц дээр тохирох жишээ нэ. Аа тэгээд ингээд хэрвээ камер нь халтар байх юм бол тэрийг сануулж тохио өгөх жишээ нэ. Их олон ухаалаг гайхалтай зүйлүүдийг утсан дээр багтааж өгсөн байдаг. Одоо би яг тэр фуд гэдгээр чинь энэ жижиг эспрессо аягны зургийг авч ийн л да. Тэнд бол зүгээр ингээд цаанаас нь бид нар эдит хийдэг шүү дээ тий. Тэрэн шиг юм сетиг бол бэлдээд өгсөн байдаг юм байна. Энэ бол одоо бас маш гайхалтай юм функцийг бол тэнд оруулж ирсэн. Гэрэл одоо фокус тий. Энэ аягийг ганцаараа ингээд блюрдэж гаргаж ирж байгаа юм бол бүр яг тэгвэл бүтээгдэхүүний зургийг авалт хийхэд зориулагдсан. Энд дээр одоо жоохон ингээд утасны гэрлэлээр тохируулах хийчүүлэлтээр баг жижиг студид зураг авч байгаа юм шиг хэмжээний ийм бас боломжууд орж ирсэн байгаа юм байна. Мэргэжлийн зургуудыг гаргах. За ямар ч байсан камерны хувьд бол маргаангүй болчихжээ. Ер нь бол би танаас нэг асуулт асууя. Та бол хүний зураг бол ингээд байгалийн зургийг авах нь өөрийгөө хэр сэлбиддэг вэ? За би ч одоо нэг айхтар сэлбидэхгүй. Гэхдээ хаяа нэг эргэжтэй өнч нэг үсмэлээ засуулаад нэг их өнгөлөг болчихдөг шүү дээ. Тийм үед бас хаяа нэг бас өөрийгөө селфи хийж хийнэ бас тий. Тиймэрхүү л хэмжээнд. Тийм. За тэгэхээр манай нүцний селфи камер бол 2 камертай байна. Тэгэхээр нэг нь бол 10 мегапикселийнх, нөгөөх нь 8 мегапикселийн.
чанартай зургууд дарддаг байгаа. Тэгээд мөн давхар тохирлуунууд бас байгааг та анзаарч байгаа. Ингээд олоолаа ахвах уу, ганцаараа ахвах уу гэсэн тохирлууд гарч ирж байгаа. Селфи хийхэр чинь одоо ангараач юм уу, хамт олноор ахвахад ер нь багтдггүй шүү дээ селфи. Тэгэл хамгийн ард байгаа юм бол баг зүгээр өөрийнхөө байгаа гэдэг чинь төсөөлөл ордог. Тэгэл энд бол ингээд өргөн өнцгтийнх нь бол чи тийм хол багт те. Энэ бүх юм байна. Чи одоо баг метрийн зайтай байгаа юм уу? Тийм. Тэгэхэд бол ингээд бүгд ороод цаашаа кофе шопын хүртэл энд орж болж байна. Надад бол яг нөгөө видео тэгээд зургийнх нь функц бол маш их таалагдчихээн л та. Тэгээд өөрөө 128 ГБ багтаамжтай гэдэг нь бол бас нэлийн таалагдчихээн. Хурдан дүүрээд авахгүй. Тийм, хурдан дүүрэхгүй. За мөн тэгээд бас ингээд бүр багтаамжаа өндөр болохыг хүсвэл 512 ГБ-ийн SD картыг мини SD орд юм уу? Мини SD ордод давхар хэрэглэх боломжтой болж байгаа. Тэгэхээр илүү өргөн боломжийг тань ингээд бүрдүүлж өгч байгаа гэсэн үг байна. За тэгэхээр өнөөдөр ингээ бидэнтэй Samsung Galaxy S10 утсыг хамт танилцуулсанд маш их баярлалаа. Бас болоогүй бид нэр бяцхан бэлгэлтэй байгаа. За тэгэхээр Galaxy цувралын минь 10 жилийн өд зориулсан энэ хүү бүтээгдэхүүнийг яг одоо таны гар дээр бэлэг болгоод өгч байгаа шүү. Бяцхан бэлэг гэсэн чинь юу вэ? За маш их баярлалаа. Би ч одоо яам болсон ч айх төр үнтэй бэлэг авчив да. Сая бас ингээ утсыг дүнгиж анх задлаад анх удаа карта барьж үзээд ингээд бүр хайхаа суужсэн чинь энэ Galaxy S10 Plus гэдэг утсыг одоо сюрприз болгож ингээд бэлгэлж байна гэсэн юм шокнд ороод сууж байна. Тэгээд маш их баярлалаа. Тэгээд энэ одоо төхөн байгуулсан энэ хүмүүс бүгдээрэнд нь бяцхан бэлэг гэдэг чинь танаас ч их аюултай хүмүүс шүү. Тийм. Үнэхээр гайхалтай том сюрприз байна. Тэгээд би ч нөгөө өөрөө энэ янз бүрийн аялал ингээд гэрэл зураг за бусад ажил дээр ч гэсэн энэ бол гар утсыг бол маш их бүр ингээд нэг ажил шиг хэрэгэлдэг. Тэгээд маш олон төрлийн одоо хэрэглээ. Миний хувьд бол их чухал зүйл те. Тийм учраас та нар бас надад нэлээд том зэвсэг ерөөхдөө бас бэлгэллээ. Энэ бас энүүгээр одоо олон их гоё зургийг авч их тод дөнгөтэй, гоё дүрстэй ийм зүйлээр одоо та бүхний бас мэлмиг мелаж сошиал дээр бас түүнийг түгээж ингэж явна гэж бодож байна. Тэгээд Samsung Galaxy S10 гэдэг энэ утс нэг одоо ингэж сюрпризээр бэлгэнд авлаа. Тэгээ маш их баярлалаа. За энэ ч гэсэн цааштай ажил амжилт. Маш их амжилт хүсье. За баярлалаа.